Бүх юм газар ч гэсэн малгай өмсчмөр санагдаад байдаг бол чинь тий. Үсээ малгайгаа ингээд аваад явъя гэж бодохоор өөртөө итгэлгүй юм санагдал тий. Хүн ингээд юм хараад байгаа ч юм санагдал. А одоо болохоор би бараг малгай өмсөхгүй байгаа. Өвлч бараг малгай өмссөн гэдэг шиг тий. А хэдэн ширхэг үс суулгасан мартчихаж тий. Тэгээ орж исэн суулгаад 11 сарын хугацаанд нөгөө маш сайн үр дүнтэй явж байна. Ерөнхийдөө бол ингээд энэ голоос авахуулаад тэгээд ингээд нэг ийм халцарч ирдэг шүү дээ. Тэгээ голоос авахуулаад энэ хүртэл бүгдийг ингэж юу яасан. Тэгээ ардаас нь авал урагшаа суулгацсан байхгүй. Яг нэг үс суулгацсан байна уу чи гэж надад хэлэхгүй байгаа. Аа ямар өөр болчихсон юм бэ ч юм уу те. Өөх тэрийг өөр харагдаад байх юм гэхдээ ямар өө би ус суулгацсан гэлтэй юм шүү те. Нэг өмнөх олон жилийн өмнөх зургууд ингээл жил жилээр нэг ингэж харчиж үзсэн байхгүй юу. Хэдэн настай мөртлөө хэдэн настай юм шиг харагдчих гэдэг ч юм уу те. Тэгээ тодорхой хэмжээнд дүгнэлтээ өгч гаргаж байгаа юм л та. Тэгээ за ямар арга байна гэдээ судалсан л та. Одоо итгэл төрүүлэх юм уу эсвэл ёстой гоё болно гэдэг ч юм уу те. Маш нэг юм хийсвэр юм ярихгүйгээр бодитоор ярьсан надад таалагдсан л та. Тэгэл за болох юм байна, болохгүй юм байна гэдгээ сайхан ярилцаал. Тэгэл за шийдгээл орсон. Тухайн үедээ бол миний одоо ингэ бодоход айгу зөв шийдвэр болсон билээ.